мэндийг хүргэе. За. За энэ хуулийн төслийг За энэ хуулийн төслийг бол яг үзлээ л дээ. За төрийн зарим хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсооно гэсэн байгаа. Тэгээ уг нь бол тэгээ баяр сангшил би үгээ хэлчихдээ. Би асуулт асуучих марах юм. Энэ зарим төрлийн хяналт шалгалтыг хийхгүйгээд туссан байлээ. За зарим зүйл хамаарахгүйгээд туссан байлээ. За тухайлбал Монгол банк санхүүгийн зохицуул хороо татвар гайл, нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал гэх мэтлэн. Яг уг нь бол одоо өнөөдрийн нөхцөл байдал бол яг бизнес эрхлэгч нарт бол энэ 3 жилийн хугацаанд энэ татврын дарамт, татврын шалгалт, нийгмийн даатгалын шалгалт, эрүүл мэндийн даатгалын шалгалт гэдрийг харин 3 жилийн хугацаагаар уг нь хойшлуулсан бол үнэ яг бодтоо яг хэрэгцээтэй ажил байлаа л да. А энэ дээр болохоор бусад үйл ажиллагаан дээр одоо шалгалт явуулахгүй 3 жил явуулахгүй гэсэн байна л да. Тэгэхээр энэ шалгалт болгон дээр бидний юм жагсаалт гаргасан хэсгийг би нэг тодруулчмаар байгаа. Тэгээ одоо эн чинь ямар ямар үйл ажиллагаан дээр шалгалт явуулдаа. Ямар ямар үйл ажиллагаан дээр төлөвлөгөө шалгалт явуулдаа. За тэр шалгалтууд зогссноор тухайн одоо тэр шалгалт болгон дээр ямар эрсдэл үүсэх тал дээр ямар нэгэн судалгаа байгаа хэсгийг би нэг тодруулчмаар байгаа. Яагаад ингэж асууж ин гэхээр одоо тухайлбал сая энэ оны өмнө манай 18 дугаар хороо Баянгол дүүргийн 18 дугаар хороон дээр одоо 24 дугаар байрны нэг лифт унаад хүн нас барсан байдаг. За тэрийг бол яг нэг цаг хугацаанд нь шалгалтын нэгээгүй үүсгэхийг нь үзүүлээгүй гэсэн болоод тэр лифт унсан байдаг. За бас саяхан манай Баянгол дүүргийн түүх дээр бас нэг хүн нас барсан. Тэр нь одоо техникийн бэлэн бос байдлаас болоод бас нэг хүн нас барсан байдаг. Тэгэхээр энэ нөгөө шалгаха болцоор чинь нэг иймэрхүү эрсдлүүд улам нэмэгдэхэр юм шаардаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ тал дээр нэг хариу авчмаар байна. За мөн хоёрдугаар асуулт болохоор энэ одоо бидний зөвшөөрлийн тухай нэгдсэн хуулийн төсөл дээр хамтраад ажиллаж байна л да. Тэгэ тэн дээр бол одоо зөвшөөрөл шаардлагатаас бусад бүх төрлийн үйл ажиллагааг яг стандартын шаарлаг хангаж явуул чөлөөтэй эрхэлж болно гэдэг үндсэн зарчим орж байгаа. Тэгээ сая нийслэлийн засаг дарга үндсэндээ 74 төрлийн зөвшөөрлийг бол цуцсан шүү дээ, тийм ээ. Тэр бол бусдаар бол одоо бид нар стандартаар хангаж байвал одоо ингээ үйл ажиллагаа явуулж болно гэдэг уг нэг энэ зарчим баримтлаад байдаг. Тэгээс нэгдүгээр нь стандарт нь өөрөө тодорхой бас байгаад байдаг. А хоёрдугаарт 3 жилийн хугацаанд төлөвлөгөө шалгалт явуухай болчоор тэр нөгөө монголчсоор байгаа нөгөө стандартууд нь өөрснөө алга болчихно шүү дээ. Тэгэл 3 жилийн дараа гүйгэнт одоо шалгалт ороод тэг бүгдэн дээр нь стандарт хангуулна гэдээ явахаар чинь эргээгээд дахиад 3 жилд нэлээд хэмжээний дарамт учрах юм биш үү гэдэг л асуултууд гарч ирээд байгаа юм л да. Тэр энэ тал дээр би нэг хариу авчмаар байна. За гişгэг нэм баатар хууль зүйн дотоод хэргийн сайд улсын хурлын гишүүн асуултанд хариулна. За би асуурын гавийн гишүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт энэ хуулийн төслийг боловсруулах үндсэн үүргийг их хурл засгийн газарт 2021 оны 12 дугаар сарын 30-ны өдөр батлсан шин сэргэлтийн бодлого батлсан улсын хурлын тогтоолын 4-р авсралтаар үүргэжүүлсэн гэдгийг бас дахин хэлье. За энэ шин сэргэлтийн бодлогын гол үндсэн агуулга бол бидний хөгжлийг хязгаарлаж байгаа тэр хүчин зүйлүүдэд аль болох одоо төр алга болгоё. Зөвшөөрөл лицензийн тогтолцоогоор эргэн аж ахуй нэгж байгууллагуудыг дарамтлаг энэ одоо үйлдэлээ аль болох багасгая. Хял чалгалтынхаа энэ дарамтыг багасгая гэдэг ийм үндсэн одоо агуулга логикоор энэ шин сэргэлтийн бодлого батлагдсан. За энэ шин сэргэлтийн бодлогын хүрээнд энэ төрийн зарим төрлийн хял чалгалтын төлөвөө хял чалгалтыг зогсоох юм иргэцэн үндэс одоо боловсрогдож орж ирсэн гэдэг нэгдүгээр хэлээ. За хоёрдугаарт аж ахуй нэгж байгууллагууд өнөөдөр ч гэсэн чанар стандартыг сахиулах, сахин хангах ийм үүрэг хүлээж авч байгаа. А түүний улмаас гим хор учруулсан тохиолдол тэр учруулсан хор хохирлоо тухайн аж ахуй нэгж байгууллага чанар стандартыг сахиж хангуулаагүй хөдөл хариуцлага хүлээдэг хууль эрхчүү орчин манад хүчин төгөлдөр үйлчилж байгаа. А иргэд аж ахуй нэгж байгууллагуудын гомдол мэдээллээр төрийн хяналт шалгалт явуулах эрхчүү орчин нээлттэй хадгалагдаж байгаа. Та сая Баянгол дүүргэдэх одоо тэр лифттэй холбоотой гим хорын асуудлыг ярьж байна. Өнөөдөр ч гэсэн төлөвлөгөө хяналт шалгалт хүчин төгөлдөр үйлчлээд явж байгаа хугацаанд ийм асуудал гарч байгаа гэдэг нь өөрөө бид илүү эрсдэл зүүрсэн энэ хяналт шалгалтын тогтолцоогоо
босронгуй болгох ийм шаардлага байна гэдгийг бас тодорхой харуулж байна гэдгийг хэлье. За, төлбөр танилц шалгалт зогссноор ер нь аж ахуйн нэгж байгууллагуудын маань сахиулдаг чанар стандартууд сулраад монголчлох энэ хандлага руу илүү явчих уу гэдэг ийм болгоомж байгаа. Энэ дээр бас манай мэрэгжлийн хэлтийн ерхий газрын дарга Баасан дөрөв дарга нэмж хариулах нь зүв байх. Бид хууль зүйн дотоод хэргийн яам шин зэрэглэлийн бодлогын хавсралт 4-р хавсралтад дурдсаны дагуу энэ хуулийн төслийг оруулж ирж байгаа. Та зөвшөөрлийн тухай хуулийг бас ахлаад ажиллаж байгаа. Зөвшөөрлийн тухай хуулийг бид нар бас яаран баталснаар бизнес эрхлэгчдэд элдв төрлийн зөвшөөрлийн тэр дарамт тогтолцоо бас буурах, багасгах ийм боломж нөхцлүүд бүрдэн. Зөвшөөрлийн тогтолцоо, хяналт шалгалтын тогтолцоо хоёрыг аль алиг нь хялбаршуулах шаардлага бидэнд боддоор байгаа гэдгийг бас нэмж хэлье. За, ихэмгш Яндан Мэрлэн Баатар үлэг асуултсан. За, энэ өчигдөр төрийн байгуулалтын байнгын орон дээр яригдсан юм а. Яг зүгээр улсын хурлаас тэр хууль батлагдсантай холбоотойгоор тэр шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхэд засгийн газарт үүрэг чиглэл өгсөн шийдвэр гарсан. Энэ шийдвэр